байгууллагаас дэлхийн нийтэд хэрэгжүүлдэг тогтвортой хөгжил 2030 хөтөлбөрт хамтран ажиллах түншлэл тогтоох харилцан ойлголцын санамжчигт өнөөдөр гарын үсэг зурлаа. Инснээр төсөв санхүүгийн удирдлагын шинжилгээг эрчимжүүлэх хамтын ажиллагааны хүрээг тодорхойлоход үр дүнгээ өгнө гэдгийг талууд онцолж байна. 2030 он гэхэд ядуурлыг бууруулах зорилтыг дэлхийн нийтэд уриалсан тогтвортой хөгжлийн зорилгод манай улс нэгдэж орсон. Нэгц үндэсний байгууллагын бүх гишүүн орнууд үүнд багтдаг юм. Энэ жилийн хувьд төсвийн зардлын үр ашиг, үр дүнг нэмэгдүүлэх, макроэдийн засгийн удирдлагыг сайжруулах чиглэлээр нэгц үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй сангийн яам хамтран ажиллах юм а. Ингэхдээ улсын төсөв санхүүгийн нэгдсэн тогтолцоог бүрдүүлэхэд дэмжлэг туслалцаа голчлон авах юм байна. Нэгц үндэсний байгууллагын суурин төлөөлөгчийн хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч чин газрынханд бол чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлье. Хэдийгээр их одоо мөнгө төгрөг их орохгүй гэлээч гэсэн мэдлэг мэдээлэл одоо чадах дамжиж орно гэдэг бол үндсэндээ ямар ч их хэмжээ нь одоо мөнгнөөс одоо илүү зүйл юм аа гэдгийг одоо харуулж байна гэж би ойлгож байна. Үүнээс гадна удирдлагын орцуулан гарцад суурилсан зорчим, удирдлагын арга барилаас хүрх хурдунд чиглэлсэн хөтөлбөрийн төлөвлөлт рүү шилжих зэрэг ажлууд хөтөлбөрийн өрөөнд хийгдэх юм а. Санхүүгийн шинжилэл, хүний нөөц, төрийн албаны шинжилгээг хамтдаа хэрэгжүүлэх шаардлагатай гэдгийг олон улсын туршлага харуулж байгаа учраас үүнийг нэвтрүүлэхийн тулд ажиллах болно гэдгийг нэгц үндэсний байгууллагын суурин төлөөлөгч онцолж байна. Хамтын ажиллагааны хүрээнд аргачлал журам боловсруулахаас эхлэх төлөвлөгөөтэй байна. Монгол Улсын төсвийн төлөвлөлт санхүүгийн ил тод хариуцлагатай байдлыг дэвшүүлэхэд чиглэсэн тогтвортой хөгжлийн зорилгоо чиглэгдэх ажлуудыг шатаараатайгаар хийхээр төлөвлөж байна. Монгол Улсын засгийн газраас нэгц үндэсний байгууллага тогтвортой хөгжлийн зорилго зорилтыг хангахад чиглэсэн олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж ирсэн юм а.